криптовалютын үндэс цорилсан төвлөрсөн бус зарчим, мөн банк болон бусад санхүүгийн институт хэлбэрийн зуучлагч байхгүй явдал нь криптовалютыг өнөөдрийн байдлаар мөнгө дамжуулах хамгийн аюулгүй бөгөөд нэрийн нууцлалтай арга болгож байна. Гэхдээ эрхчлөлийн нөгөө тал нь мөнгө алдах эрсдэл хിവэр байна. Ultima Token-ыг өндөр түвшний аюулгүй байдалтай орчин үеийн Smart Wallet крипто хитэвч дэмждэг. Тус хитэвч нь халдлагаас хамгаалагдсан байдаг. Тиймээс токеныг Smart Wallet-д хадгалах нь дээд зэргийн аюулгүй юм. Гэхдээ хэрэв та аюулгүй байдлын энгийн боловч чухал дүрмүүдийг мөрдөхгүй бол хамгийн орчин үеийн хамгаалалтын аргууд ч гэсэн таны мөнгийг хамгаалж чадахгүй. Энэхүү завраар бид эдгээр дүрмүүдийн талаар та бүхэнд ярих болно. Хөрөнгө мөнгө аюулгүй хадгалж, крипто зах зээл дээр ажиллах үйл явцаа дээд зэргийн эрх болохын тулд тэдгэрийг дагаж мөрдөөрэй. 1-дүгээр хитэвч рүү зөвхөн та нэвтрэх боломжтой байхын тулд PIN кодтой нэвтрдэг болж Face ID эсвэл Touch ID тохируулна. Үүний тулд app-ийн settings буюу тохиргоо хэсэгт очно. Дараа нь security хэсгээс PIN код сонгож, хитэвчэндээ 6 оронтой PIN код үүсгэхийн тулд гулцагч дээр товшно. Харин түүнийг өөрчлөхийн тулд change PIN дээр товшно. Таны PIN код хялбар байж болохгүй. Санамсаргүй дараалал бүхий дуу ашиглаарай. Энэ нь түүнийг тааж олох боломжгүй болгоно. 8888888 зэрэг нэг тоотой нууцыг бүү ашигла. Face ID, Touch ID хэсэгт нүүр эсвэл хурууны хээ уншиж нэвтрэх боломжийг холбож болно. Гүйлгээний баталгаажуултыг тохируул. Нүүр эсвэл хурууны хээ уншиж гүйлгийг баталгаажуулах нь таны нэмэлт хамгаалалт болно. Энэ тохиолдолд хинч таны хитвчнээс токен илгээх боломжгүй байх болно. Гүйлгээний баталгаажуултыг холбохын тулд тохиргооны security хэсэгт очно. Тус үйлдэлийг холбохын тулд таны Smart Wallet-д PIN код, Face ID эсвэл Touch ID тохируулсан байх шаардлагатайг анхаарна. Эдгээрийг тохируулсны дараа тус үйлдэлийг идэвхжүүлж болно. Үүнээс гадна хитэвч үүсгэхэд танд өгдөг mnemonic хэллэгэд анхааралтай хандах нь чухал гэдгийг бид та бүхэн сануулж байна. Түүнийг дижитал зөврийн хэрэгсэлд, гар утасны тэмдэглэл эсвэл таны компьютерийн ажлын самбарт бүү хадгал. Түүний хинтэйч бүү хуваалц. Хамгийн оновчтой бөгөөд аюулгүй арга нь түүний цаасан дээр бичиж аваад найдвартай газар нуух юм. Бидний энэхүү завраар танилцуулсан энгийн дүрмүүдийн ачаар та хөрөнгө мөнгө хамгаалж чадна. Тиймээс энэхүү заврыг Ultima-гийн экосистемийн бусад хэрэглэгчтэй хуваалцаарай.